Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол Better Days хэмээх Chinese drama film ба. IMDb дээр хүнэлгээ нь 7.6, олсон ашиг орлого нь 230 сая ам$. Эндээс дөнгөж 2 саяыг нь л Америкаас олсон ба. За тэгээ бараг 150-ыг нь Хятад дотроос цуглуулсан гэж бодож чинь. Тэгээд үлдсэн 50 саяыг нь Азийн бусад орнуудаас олсон гэж ял дотроо бодож байгаа. Ер нь бол сонирхолтой үзүүштэй кино олсон байна лээ. За ингээд бүгдээрээ тайлбараа эхлүүлцгээе. Хятадын сургуулийн амьдрал жинхэнэ утгаараа буцалж байна. Ахлах сургуулийн сурагчид 2 сарын дараа болох эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгээд хоолоо ч идэх завгүй хичээлээр давтацгааж байдаг. Чэн ангийнхаа нэг охиныг ихэд стресс чигсэн цаагуура нэг юм сдэд яваад байгааг завсралгаанаар анзаарна. Гэхдээ нэг их юм саналгүйгээр жихвчээ зүүчихсэн хичээлээр давтаж байтал эргэн тойрных нь бүх хүмүүс үмэлдээд цонх чиглэн гүлдцгээдэг. Юу болчихсон юм бол гэж Чэн очоод харвал өнөөх охины зогсос газарт хэвтэж байна. Болж өнгөрсөн зүйлсэд харамсаж байгаа хүн огтхонж байхгүй бүр уцаа гаргаж ирээд бичлэг хийж байгаа хүмүүс олон байсан учраас Чэн өмсөж явсан зүйлэрийн хөөрхи охины бийг бүтээдэг. Үүний дараа сургуулийн сурагчид өнөөх охиныг яагаад амиа хорсон болох үүнд нь хэн буруутай байсан зэргийг бие биенээсээ асууж гарцгаа. Цагдаагийн газраас ирсэн мөрдөгч чи насвардаг охин тэхэр дотн байсан бай. Сүүлийн үед сэжигтэй зүйлс олж харснуу гэдэг асуултаар байцаалтан эхэлдэг. Гэтэл Чэн хариуд нь би тэрнтэй огт найзалдаггүй байсан. Зүгээр л тэнд байсан хүмүүсийн зураг дарж бичлэг хийгээд байгаа нь муухай санагдсан болохоор күртгэрэ бүтээсэн хэмээн хариулна. Ангидан хэрэгж орж ирээд Манабаатар хичээлдээ суух гэтэл түүний сандал дээр улаан будаг асгасан байдаг. Яг л өнөөх нас ордог охин дээр ирдэг байсан шиг дарамт. Чэн энэ ангид шилжиж ирээд удаагүй байсан бөгөөд ямар ч найз үнэг. Түүний ээж нь мөнгө хүлэгчтээс өндөр хүүтэй зээл авсан болохоор манай охин ихэнхдээ л хаалга дуграх болгонд гэрлэн унтрааж ширээнд ураан ног. Дараачийн өдөр болоход сургуулийн бүх цонхыг тороор хаасан байгааг сурагчид олж харцгаана. Энэ нь дахиад хэн нэгэн амиа битгий хорлоос гэхээс илүүтэйгээр энд л битгий өхөж үзээрэй гэж хэлж байгаа юм шиг санагдмаар. Өдийн цайны цагаар 3 тэггүй сурагчид Чэн дээр ирж яриа өгдөг. Эднэр бол сайхан болсон хэргийн жинхэнэ гэм буруутнууд бөгөөд дараачийнхаа хохирогчийг аль хэдийн олчихсан байгаа нь. Оройн нь Чэн харьж яваад тэдний хоттолтод орчихсон. Октод Чэнийг цагдаа нарт юу гэж хэлсэн талаар ихэд сонирхож элдв янзаар дормжлоод өнгөр. Манай охины ээж нь хуурамч гоо сайхны бараа зарж хууль зөрчин Чэний их сургуулийн төлбөрийг хөрөнгөлүүлдэг. Ягаад гэвэл манай охин дүнгээрээ сургуулдаа эхний 10-т ортог. Тиймээс хөөрхөн эмэгтэй үүр цаймаг цүнхэн үүрээд ажилдаа гар. Хичээлийн дараа дахин дээрлэхгүйхэн тул Чэн хуурдхан гэрлүгэн алхав. Ингээд явахдаа тэр 3 хүмүүс зодуулж байгаа нэгэн залууг олж хараад өөрийгөө хамгаалж чадахгүйгээ мэдгэв. Түүнд туслахыг оролдож цагдаад дуудлага өгөв. Үүнийг мэдээс нөгөө хэд нь анзаарч охиныг чирж авчирээд зодож байсан залуухан үнсхийг түүнээс шаардт. Хөрхий залууг дахиад зодуулахыг тэр хүсэхгүй байгаа учраас уруул дээр нь үнсчихэв. Үүний дараа нөгөө залуу хамаг хүчээр шавхууж босч ирээд тэднээс нэгийг нь барьж аваад хэд сайн дийлсэд авд. Ингээд юу ч хэлгүйгээр тэндээс холдон. Харин хэд хоног өнгөрөхөд өнөөх танихгүй залуу манай охиныг олж ирээд дээр эмчтэд булаалгасан мөнгийг нь эргүүлж өгөөд утсыг ч бас янзлаад өгөө гэж хэлдэг. Түүнийг Сяобэй гин их олон зүйл чаддаг ч хаяада буруу зүйлд хутгалчих гээд байдаг. Сяобэй шин танилдаа хэрвээ чи надад сар бүр мөнгө төлж байвал би чамайг хамгаалж өгч болно шүү гэж хэлдэг. Тэгтэл манай охин хариуд нь хөөр хідөө өөрийгөө ч хамгаалж чадахгүй байж бас намайг хамгаалж өгнө гэж чигчээгээд тэндээс гардаг. Охины татгалцсан хариуг сонссон Сяобэй түүний гэрэг хүртэл нь хүргэж өгнө. Гэтэл үүднийх нь ханан дээр лөөрчин авгаагаас болгоомжлоорой гэсэн Чэний ээжийн зурагтай блокад зөндөө олныг наачсан байдаг. Маргааш нь хичээлийн завсарлагаан болоход өчигдөр ханан дээр байсан Чэний ээжийн зураг ангийнх нь бүх хүүхдийн утсан дээр мессежээр ирнэ. Энэ бол нөгөө 3 охины толгоологч Вэйлай гэх чин сэтсэн хэрэг болхон хэл болдог. Хөөрхөн охин нүдэндээ нулимстай ангиасаа гарч ирэхэд Сяобэй сэтгэлээр унсан найзыгаа гадаа нь ухтаж явна. Тэгээ манай залуугийн дараахан жижигхэн гэртээ тэд танилцаж уламжлал ёсоор энэ дэлхийн хамгийн амттай хоолнуудын нэгийг хийж иддик. Чэний утсан дээр түүнийг доромжилсон ээжтэйг адилхан амтан гих мэт үгстэй мессежүүд тасархгүй олноор ирээд байгаа учраас тэр аргагүй ирэхэд утсан унтраа. Дахин нэг өдөр эхлэхэд биеийн тамирын хичээл тэр Чэнийг ангийнхнаа илт гадуурхаад байгаа нь мэдрэгддэг. Вэйл айч манай охиныг зүгээр байлгалгүй толгой гизрүүнд бөмбөөр зогсноор тэр ууралсандаа хариуг нь тэр дор нь барьчих. Ингээд багтарчихсан шатаар бууж байтал нөгөө зэвүү амтан чинь араас нь ирж дүлхээд шатны руу Чэнийг өнхрүүлчихдэг. Энэ үлдлэр тэр би чамаг хизээч тайван орхихгүй гэж хэлж байгаа нь хэлтвэн. Чатрын ажиллагч One Expert.
Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 мянган төгрөгийн бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Манай охинтой арай ойр байдаг нэг хүү түн дээр ирж тайвшруулаад дахиад ганцхан саралд эсч. Тэгээд эднээс салж Бээжин явж сур. Чи насвардаг охиноос хамаагүй илүү сэтгэлийн тэнхээд шүү дээ гэж хэлдэг. Чи харин энэ үгнээс насвардаг охины хэргийг цаг танарт үнэн мөнөөр нь мэдүүлэх ёстой байна гэж ойлгоод утсан аваад ямар ч хэргэлзээгүйгээр залгаж өрх. Ингэснээр нөгөө гурван охин байцаалд өгч эхэлдэг. Бүгдээрээ л би буруугүй тэр охины ээж нь хүүхдээ их дарамтлаг байсан гэсэн тэр авгаа охиныхоо төлөөсөнд их мөнгө авсан гэсэн магадгүй анхнаасаа л мөнгөний төлөө охиноо хүлт хөргсөн байх гээд амныхаа зорхоор буурж гардаг. Ингээд үлдсэн сурагч даасч гисэн цагдаа нар дахин мэдүүлэг авна. 20 оноо энэ хэрэг дээр ажиллаж байгаа хоёр мөрдөг сургуулийн дээрлэлт бол бүх цаг үеийн хамгийн хэцүү зүйл байсаар ирсэн. Жибит хоёр ч гисэн дээрлэгдэг, дээрлгүүлдэг, эсвэл бүр харсан ч хараагүй юм шиг өнгөрдөг хүмүүсийн нэг байсныг үгүйсэхгүйгээд сууж байдаг. Хэсэг хугацааны дараа нөгөө гурав охин сургуулаас өгдөг. Нэгнийх нь ээж нь сургууль дээр ирж дахин нэг боломж өгөхийг гуйж өвдөг дээрээ сүгдэж байхад нөгөөхийнх нь аав нь охноо ангийнхных нь өмнө зодж байх жишээ. Сүүлд ангийнх нь багш нь хэдийгээр энэ хэрэгээс болоод ажлаасаа халагдсан ч гэсэн чэн тандаж чиний хийсэн зүйл зөв байсан шүү гэж хэлээд өрөөнөөсөө гаргадаг. Мөрдөг Жан шүүхийн гаргасан шийдвэр жаахан сэтгэл дундуур байгаагаа сурагч охиныг гэрт нь хүргэж өгч зуртаан хэлээд амжинд. Тэд илүү хүнд хариуцлага үлэг байтал эсэлтийн шалгалтаа өгөх хэрэгтэйгээ үлчсэн. Би бас тэр Вейлай гэд охинтой гэрт нь очиж уулзсан. Хийсэн хэрэгтэй огтхон ч гэмшиггүй байна. Тэр лав сэтгцийн асуудалтайгээд өнгөр. Чэний яаж асуудалд орж нэг хэсэгтээ нуугтаар болсон байдаг. Тэрний зарж исэн хуурамч маск худалдаж авсан нэг хүүхэнд харшил өгснөөр охноо хэсэг хугацаанд ганцаар ингэ үлдээхээр болсноо тэр дуул. Төгсөлтийн зураг татуулах цаг болоход бүгд л инээж хөөрч баяртай царай гаргаж байхад манай охин л ганцаархнаа уруу царайлчсан байж байд. Нэгэн удаа нөгөө гурван охин ч чэнээр хурч ир гартаа цаас үсэгч бас тортой харах барьчихсан тал талаас нь бүчиж авах гэтэл манай охин сэргэлэн болохоор хурдхан нэгнийг дүлхээд тэднээс цогтаа. Тэгээ жаахан тасарч байгаад ойрхон байрлах хогийн бункерт ороод нуугч. Нөгөө хоёроосоо арай удаан гүйдэг нэг нь ард нь үлдээд яг нөгөө хогийн савны хажууд ирд зогсох тэр мөчөд чэний утсанд мессеж ирнэ. Хэдийгээр нөгөө охин чэнийг дотор байгааг мэдсэн боловч нөгөө хоёртой хэллэхгүйгээр яваад өгдөг. Танхан охтууд чэнийг хэрийн гаднаас салхаа байсан болохоор тэр нэг хэсэгтээ Сяобигэнд байхаар бол. Тэгээд надад хэдийгээр мөнгө байхгүйч би чамд дараа нь заавал төлнө. Чи надад намайг хамгаална гэж хэлснээр санаж байна. Бээжин явтал минь амьд байхад минь надад туслаа чэ гэж гуй. Шүн дунд болоход залуу хүү гинэд босж ирсэнэ. Чэнийг би Сябед нэг удаагийн өртөө гэж бичүүлж авна. Ингэхдээ энэ нь нэг удаагийн хоол, эсвэл их хэмжээний мөнгө, эсвэл өөр юмч байж болно гэж тэр хэлдэг. Маргааш өдрөөс нь эхлээд Сябей Чэний сүудэр болж түүний гэрээс нь сургуулаас нь гэр хүртэл нь дагаж хамгаалдаг болсон байна. Нэг өрөө тэр Вейлай дээр хүртэл төхөж очоод Чэн дахиад нэг л алхам ойрцсон байвал би чамаг алж өрхөн шүү гэж сүрдүүлд. Сургуулийн сурагчид багшуулан эцэг эхчүүдийн хичээл зүтгэлийг талаар болохгүй гэсэн тангараг өргөж байхоор Сябей гинт хэрэг үйлдэн хүн амьтантай зодолдоод явж байна. Манай залуу гэртээ байнга л хөөхнөц болсон бийтэ эргэж ирэх бөгөөд 13 настайгаас хойш хүн цодуулж зодолтож ирсэн талаараа ярьж анх удаагаа л өвдөж зовж байгаа хэсгийг минь асуусан хүн бол чи хэмээн сэтгэлээ. Өдөр болгон тэд хамтдаа явж сургууль гэр гисэр байтал ангийнх нь хүү Сябег ажиглаж чамаг хэн нэгэнд дагаад аюул торгуул над руу шууд залгараа гэж хүртэл сайхан сэтгэлийн үднээс хэлдэг. Яг үнэндээ манай охин хизээ хизэнээсээ илүүтэйгээр аюулгүй гэдэг юм мэдэрч байна. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр хоёр залуу бибидэн аажмаар татагдж эхэлдэг. Тэдний хоорондын холбоо өдөр ирэх тусам үгүй хайр дурлал болж хувир. Нэгэн гайтаар Сябей нөхдийн хамт хотод гарсан хүчингийн хэрэгт ямарч гин буруугүй байж сэжиг нэр татагдаж баригдаад явдаг. Чэнгэ тэрнийг ор сургагүй алга босонд ихэд гайхаж гадаа гараад хүлээж байтал Вейлай баахан хүмүүстэй хурч ирээд эн тэндээс нээлбит зодон утсаараа бичлэг хийж эхлэн. Тэгээд өвдөглүүд суулгаад үсийг нь хайчлаж өмсөж овсон хувцсыг нь тасчин хайдаг. Үймэн шуугаан эд дундаа орж байтал гинэт эдний дээрээс нэг юм унд. Энэ үед Вейлай гинэт ухаан орж эргэн тойрноо ажиглаад эхлэхэд гайтай хяналтын камернууд хаасайгүй байж байхан дээр. Сябе цагдаагийн газраас гертэ нь яаран орж ирэхэд хүн харах аргагүй царайтай болсон чэн давсайсан юм сууж байд. Залуу шууд л уурлаж хэргийн хэсгийг олохоор гадагшаа гарах гэтэл бүсгүй түүний араас тэврээд хөдлөгдөв.
Хөөрхөн охин тэсэлгүй өөлж эхлэхэд Цая бэж хэсэн нүлэм сам барьж дийлдэг. Найз охиныхоо үсийг хусгаас өөр аргагүй болсон болохоор тэр өөрийнхөө үсийг ч гэсэн түүнийг тайдгруулахын тулд халдсан болгод. Ингэснийхээ дараа тэд хамтдаан сэтгэлийн сэргээж зургаан ахвал. Шалгалт болоход 2-3 хоног үлдээд байгаа учраас сурагчид өөрсдийн нэртэй үнэмлэхэн гардаж авцгаад. Ингэсээр Чэни ээлж ирэхэд бүгд түүний халдсан толгооноос болоод чив чимээгүй болцгооч. Оройнөр хүүхдүүд хүслэн шивнэн дэнлүү хөргцгөөд. Бороотой гуниг тай өглөө эхлэхэд хятадын 9 сая сурагчид эсэлтийн шалгалтаа өгөхөд бэлэн болсон байна. Тэдний эцэг эхчүүд хүүхдүүдээ багч гисэн дэмжихээр ирсэн байх бол манай охиныг дэмжихээр Сяб ирсэн байдаг. Ингээд ангийн багш хүүхдүүдэд хандаж хамгийн ихний сонголт бол хамгийн зүв байдаг шүү гэж хэлсний дараагаар сурагчид бэлдсэн зүйлсээ харуулхаар анги анги руугаан орцгоо. Шалгалтын материалыг олон хүний нүдэн дээр нээж байх хооронд хотын хаа нэгтээс хэн нэгэн үл мэддэг охины зогцсыг олж таард. Тэгээд шалгалтын цаг дуусах тэр мөчөд нөгөө цогцос шинжээчин ширээн дээр хэвтэж байна. Хурууны хээгээр нь хэн болохыг нь хайгаад үзвэл дэлгэцэн дээр Вэйлай охины зураг гараад ирдэг. Мөрдөгчд шууд л ажилдаан орж хэргийн газрын ойролцоо явж исэн таксины жолоочийг байцааж багаж насан цусны толбол. Залуу өнгөрдөг шөн Сяб аавынх нь машины гоож унсныг мэдэж байгаач найзынхаа барьж өгөлгүйгээр машина би хулгайд алдчихсан байсан гэж цагдаа нарыг төөрүүлдэг. Тэд Вэйлай охины ойрын хүрээнээс алуурч нэг хайж эхэлдэгч энэ нь нэг их амжилт олдог. Хохрогчийн утсыг цагдаа нар ухаж байгаа Чэни бичлэгийг олоод тарчихдаг. Тэгээд шууд л манай охиныг дагуулж явахаар гэрт нь очицгаа. Чэн тэдэнд хандаж надад үлдсэн хоёр шалгалтаа өгөх хугацаа өгч. Дараа нь би өөрөө яваад ичё гэж гуйдагч хүн амьны хэрэг болохоор хүсэлтийг нь үл харгалзан хүчээр аваад явдаг. Манай охин хэсэг дээр очиод Вэйлай зодуулсан талаараа хиндэж хилээгүй яагаад гэвэл шалгалтандаа бэлдэж байсан учраас сатаархыг хүсээгүй гэж тайлбарлав. Тэгээд тэрнээс хойш түүнийг дахиж хараагүй алав болдог өдөр гэртээ хичээлээ хийгээд байж байсан гэж мэдүүлдэг. Мөрдөгчд охиныг шалгалтын өгүүлэхийн тулд түр хугацаанд суллаж явуулахар шийдэн. Чэнд шалгалтын үеэр Сяб харагдаж үнэх хэрэгтэй юу болсон талаар бодогдоод олон сар бэлдсэн шалгалтандаа 100% төвлөрч чаддаг. Ингээд бүх шалгалтууд дуусч сурагчид одоо л нэг юм санаа амарлаа гэд гэрлүүгэн харж байхад ганцхан манай охин л ардаа дүүрэн асуудалтай гэрлүүгэн алхаж харагддаг. Өөдөнд нь Чэнийг цагдаа нар хүлээж байсан ч Сяб түүнийг дагуулад зогтож чаддаг. Тэгээд холон очиж гоод одоо дусламж дуудаж орил би чамаг хүчндэг гэж байгаа юм шиг харагдана. Би Вэйлай охиныг хүчндэг гэж байгаа санамсаргүй алчсан. Хэргийн газарт улмрын үлдээч гсэн байгаа гэж хэлэхэд Чэн гүнд нь үгүй гэж олон удаа хариулдагч надад санаа зовх хэрэггүй. Насан турэгүүгээд нэг их олон жил авахгүй. Тэгээч би чамаг бодвол зориггүй амьдэрдэг хүн. Чамаг сургуулаан төгсгөд хоёлаа эргээд уулзаж чадхаар болсон байна гэж хэлээд хайртай бүсгүйгээ хувцсыг цагтаа нарын нүдэн дээр тасчин хайж 2-3 алгадаад. Хэсэг дээр баригдаж ирээс Сяб шинжилгээ өгч хохрогчийн хумсны завсраас түүний ДНК олдсон талаар мэднэ. Энэ үеэр манай хүн гар дээрх сорвон санаж хэрхэн газар ухаж, гутсан шатааж, мөн Чэнтэй авахулсан зургаан утсан дээрээсэн устгаж байснаа дурсдаг. Тэр мэдүүлэгтээ Вэйлай охины хүчирхийлэх зоригтой байснаа хэлээд сан авсаргүй хороочсон гэдгээ хүлэн зөвшөөрнө. Энэ үеэр манай бүсгүй бүх зүйл үнэн хэрэгтээ яг ямархуу байдлаар болж өнгөрснийг эргэн санаад алхаж байна. Хамгийн сонирхолтой нь Вэйлай түүн дээр хурц ирээд уучлалт гуйн өмнө сүгдөө цагдаад битгий мэдэгдэж хэмээн өршөөл ирд. Тэр мөнгө санлуулгаж өөртөө адилхан үсийг нь хусхыг түүнээс хүсэн. Тэгээд чангаар уйлж хөлнөөс нь зүгдэх боловч Чэн юу ч хэлэлгүйгээр харагшаа хараад алхаад явчихдаг. Тэгсэн араас нь Вэйлай үргэлжлүүлэн дагаж хоёлаа сайн найзууд болж болох л байсан. Энэ тэр эмэржгаад би чамд мөнгө өгөө тэгээ чи ээжийнхээ өрийг дарчих гэтэл манай хүний хамгийн эмзэг сэдв нь энэ байсан болохоор шатан дээр явж ясна мартаад уурандаа гинэт нөгөөхөө хажуу тийшээ дүлгэчихин. Мэдээж нөгөөх нь доош унах зуураан толгоогоо хэд хэдэн удаа хүчтэй зогсноор тэр дөрөө нөгөө ертөнц рүүхэн морилдог. Маа залуу хэргийг мөрж ясан цагдаа Чэнийг огт танихгүй гэж хэлсэн ч гэсэн өнөөх нь бичлэг үзэж байгаа тэднийг өдөр болгон сургууль руу хамтдаа явдаг байсныг олоод мэдчих. Тэгээ зориу Сябэд хайртай охиных нь зодуулж байгаа бичлэгийг үзүүлдэг Сябэ түнд огт хамаагүй юм шиг дөрүүзүүлж чаддаг. Хажуу талын өрөөнд харин Чэнийг нэг хүүхэн бас байцааж байна. Хүүхэн манай охинд хэргийн хүлээхийг тулхан шаардаж өнгөрсөн хугацаанд чамд хийсэн бүхний төлөөс энэ байсан бизтэй гэж асуудаг. Нөгөө эрэгтэй нооронд Сяб тандарч чи өөрийн хэргийг хүлээсэн ч Чэн хэргийн сэжигтэн хэвээрэл байна. Бид нарт тудлаа ярих хэрэггүй гэж хэлээд охиныг оруулж ирдэг. Залуу хосууд нэг нэгнээ охи танихгүй царайсаар хэрэг нэг талдан гар. Нөгөө эмэгтэй мөрдөгч хин нэгний төлөө өөрийнхөө хийгээгүй хэргийг хийж хүлээхгүй. Ингээд дуусгая гэж хэлдэгч эрэгтэй мөрдөгч өөр бодолтой байж таран бид нар бол дэхгүй л дээ. Гэхдээ бид нар ч насны хүүхдүүд шүү дээ гэд өнгөр. Цагдаагийн газраас манай охиныг ээж нэрж авдаг.
Чэн хуучин сургуультан гэж Сябэ харин шоронд орчихсон Чэнтэй өнгөрүүлсэн сайхан мөчүүдэн дурсан санаа. Энэ үеэр хүүхдүүд сургууль дээрээ төгсөлтийн баяраа тэмдэглэж таардаг. Манай охин шалгалтын дээр хамгийн өндөр оноог авч хүссэн сургуультан орох эрхтэй болсон байна. Ээж нь ч үүнийг хараад охиносоо илүү их хөөрсөн байгаа харагдана. Нөгөө эрхтэн мөрдөгч Чэн дээр ирээд сургуультаа орсонд нь баяр хүрэх зууртан Оо нэрэ тана найз залуучин цаазын ял авсан. Тэр чамд насан түрээгүй гэж худлаа хэлсэн байлаа гэд хэлчихдэг. Охин энэ мэдээг дуулаж шууд л ойлчихна. Тэгээ мөрдөгчд хандаж чив хоёрын ядаж нёгийг нь тайван байлгачиж болохгүй юу хэмээн ойрлож, зохиж, зодож гарыг нь хаасан. Энэ үед мөрдөгч шүүхин шийдвэр хараахан гараагүй байгаа гэж худлаа хэлснээр зөвшөөрөөд эрвээ чи хэрэгээ хүлээчихсэн бол 2-3 хаан жил аваасалах байсан. Тэгтэл тэр залуу одоо 10 жил суух болчоод Чамд одоо хүртэл боломж байгаа гэж сануулснаар Чэн хэрэгээ хүлээхээр болж Сябэтэй уулзгаар очив. Тэд одоо бие биенийгээ огт танихгүй царайлах хэрэггүй болсон байх бөгөөд харц тулгарсан даруйдаа л тэд инээж бас нэг дор уулзгааж эхлэнэ. Хэрэгээ хүлээснийхээ дараа манай хүн цээжин дотор нь хүнд өргөд байсан юм гараад явчихсан яг л сүүлчийн шалгалтаа өгчихсөн юм шиг санагдаж байна гэж хэлдэг. Чэн 4 жил хоригдох шийтгэл авсан байна. Нилээд хэдэн жил өнгөрсний дараа тэр ахлах сургуульд англи хэлний хичээл заагаад зогсож байдаг. Тэгээд сурагчдынхаа дундаас ялгараад байгаа нэг охиныг олж хараад ямар нэг асуудал байгааг гадарлаж тоохгүй орхилгүйгээр гэрлүүн хөргөж өгөнгөө юу тулгараад байгааг нь сонсон алхав. Энэ үе тайрын Сябэ манай бүсгүй яг л өрдийх шиг харч хандаж үүр тайртай хүнээ хамгаалж байгаа баатар шиг араас нь алхаж байгаа үйл явдлаар кино маань дуусна. Jack энэ түрүүд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.